чин зүүн аймагуудад бас гарч байна бас амаргүй байна гэж хэлсэн. Тухайн үед бас шуурхаа одоо шийдэл шийдвэр гаргаж энэ одоо өвчнийг бол тухайн үед нь дарж исэн. Би сонцгой комиссийн хамт олонд бас талархал илэрхийлье гэж ингэж бодож байгаа. Бид нар бас өнгөрсөн цаг хугацаанд Хинтэй аймгийн Бэрэгт Тосхонд бол бас сонцгойгийн шинэ одоо бас салбар нэгж байгуулад ингээд ажил нь бол бас хэвийн үргэлжлээд явж байгаа. Нэгэнт одоо бид нар зардал санхүү гаргаад энэ одоо төвшөнд ажлыг нь явуулах шаардлагатай юм бүс нутгийн хэмжээнд ажиллах хэрэгтэй байна гэдээ ингээд шийдвэр гаргацсан. Одоо бол бас тэнд нэг шуурхай бүлгийн пүргэ машины асуудал бас ингээд яригдаад байгаа. Энийг бас шийдвэрлэх тал дээр ер нь бол зүүн бүс нутаг тэр дундаа Хинтэй аймаг бол яг отрын гол одоо нүүдлийн бүс цэг нутаг болчоод одоо ингээд хавар намрын одоо цагт бол дандаа л одоо мал нааш цаашаа одоо нүүдэлж идэг. Энэ үед нь бол янз бүрийн шүлхээ өвчин гардаг, гоц алдарт өвчин гараад ингээд асуудал өрнөдгөө. Тийм учраас бол энэ нэг гоц алдарт өвчний үед нь ариутгал хийдэг нэг дуук машин гэдэг ингээд бас манай орон нутгийнхан бас санал хилээд идэг юм байлээ. Тэгээ энэ бол отрын гол бүс нутгууд дээрээ бас ариутгалын бодис зацдаг энэ машин тэрэгэн дээр одоо бас би бас дэмжиж өгөөсэй гэж ингэж одоо салбарын яамдаас бас хүсэх байна. Дээрээс нь энэ махсууны аянтай холбоотой би хөдөө аж ахуйн яамд би бас нэг хүсэлт явуулсан юм. Өнгөрсөн оныхоо нэг тайлан мэдээгээ эх оны одоо нэг энэ оны төлөвлөгөөтэйгээ бас нэг явуулаач гэдэг. Энэ махсууны одоо том анхдугаар аян хийнэ гэж ингээд зарлсан. Яваад ингээд анхаарал ингээд хараад байхаар махны жоохон тодорхой чиглэл бодлогууд бол гараад яригадаад байдаг. Энэ сүүний чиглэл дээр ямар одоо бодлого хөтөлбөрүүд одоо хэрэгжиж хийгдэхээр одоо төлөвлөгдөж байна. Энийг одоо бас нэг тодруулж өгөөч ээ гэдэг. Энэ 2100 хөтөлбөрийн хүрээнд бол миний ойлгож байгаагаар аймаг болгонд л одоо 2-3 тодорхой үйлдвэр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжсэн. Тэр дундаа энэ хөдөө аж ахуйн одоо түүхий бүтээгдэхүүнийг одоо дэмжсэн ийм одоо үйлдвэр аж ахуйн нэгжүүд байгуулагдахаар л төлөвлөгдөж гин гэж ингэж харагддаг. Тэгэхээр энэ чиглэл дээр одоо ер нь аймаг орон нутгууд руу эхнээсээ хийж хэрэгжүүлж байгаа тэр дундаа энэ Хинтэй орон нутг руу хийж байгаа ийм төлөвлөгдсөн ажлууд байна уу гэж ингэж одоо тодруулж асууя. За хэн хариулах вэ? 81-р микрофон. За гантлах гишүүний асуултанд мал эмнэлэг үйлчлэн газрын дараа ган хуваагаар хэрвэлээ хариулж байна. Тэгээ дүүкийн хувь дээр бол бид Орсын холбооны улстай одоо энэ засгийн газар хоорондын комиссийн 21-р хуралдааны үеэр тавьж байгаа Орсын тал нэлээ нааштай хандаж байгаа. Бид одоо нэг 22 аймагт бүрэн хэмжээнд хангахчаар дүүк машиныг бас Орстой тохирцоод байгаа. Тэгэхээр бол 6 сарда багтаад бас энэ асуудлыг шийдчих болоо. Өөрөөр хэлбэл Хинтэй аймагт дүүк машин олгодно гэж ойлгож энэ хүрээнд шийдэж болно гэж ойлгож байна. За махсууны аяны талаар. За ажлын хэсгийн 1-р микрофон. За Монгол улсын засгийн газраас 2017 оны 1 сарын 1-ээс махсууны анхтур аяныг зарлаж хэрэгжүүлээд явж байгаа. Энэ дагуу хүнс үйтэй ажиг хөнгөө үйлдвэрийн сайдын 5 зорилт өгье. 50 арга хэмжээг хэрэгжүүлэх төлөвлөгөө гараад орон нутг болон өөрийн онцлог тохируулсан төлөвлөгөөг гарган ажиллаж байгаа. Энэ дагуу гант тулаг гишүүний асуултанд хариулахад таны албан бичиг гоё бэлэлт авах юу ирсэн байгаа. Бид бүхэн дараагийн 7 хоног гэхэд танд хүргүүлнэ. Одоо та бол сүүний талаар асууж байна. Бид бүхэн сүүн дээр авж байгаа арга хэмжээ нь гэвэл Улаанбаатар орчмынхаа Улаанбаатар орчимд эрчимцэн ферми аж ахуй хөгжүүлээд Улаанбаатарынхаа сүүг хангах, цаашлаад орон нутгийнхаа сүүнийг одоо ашиглаж чадахгүй байгаа сүүнийхээ нөөцийг хуурайшуулад дотоодынхаа дотоод бол экспортод гарах зорилтыг төвшүүлж явж байгаа. Энэ хүрээнд бас Монголын хуурай сүү гэж төслийг хэрэгжүүлээд Хөвсгөл аймгийн Их Уул сумд анхныхаа үйлдвэр хуурайшуулах үйлдвэр 2017 онд оруулсан байгаа. Одоо үргэлжлүүлээд 2018 онд бусад үйлдвэрүүд нь хийгдгээр барилгын ажлууд нь эхлээд 24 үйлдвэрийн барилгын ажил хийгдсэн байгаа. Тоног төхөөрөмж нь орж ирээд явж байгаа. Хинтэй аймагт 3-4 сум дээр хийгдгээр барилгын ажлууд нь бэлэн болсон байгаа. Мөн Хинтэй аймгийн орон нутгийн өмчт сүүний үйлдвэр дээр бид бүхэн бас энэ 2018 оны хөрөнгө оруулалт тусгаад тодорхой хэмжээний одоо шаардлагатай тоног төхөөрөмжийг оруулад явж байгаа. За тогтцох сурсан гэсэн.